Сайн байна уу? Сайн байна уу? Шинээр үүсгэн байгуулагдаж байгаа аж ахуйн нэгж татварын албанд биечлэн ирэх шаардлагагүйгээр бүртгэлээ баталгаажуулах боломжтой байдаг уу? Та энэ талаар мэдээлэл өгөөч. Шинээр үүсгэн байгуулагдсан хуулийн этгээд улсын бүртгэлийн газраас гэрчилгээ авсан өдрөөс хойш харьяат татварын албандаа 7 хоногийн дотор бүртгүүлэх үүрэгтэй. Энэ хугацаанд татварын албанд ирэх боломжгүй бол та цахимаар бүртгэлээ баталгаажуулах боломжтой. Та дараах зааврын дагуу бүртгэлээ баталгаажуулаарай. Та татварын нэвтрэлтийн нэгдсэн систем болох e-Tax MTime сайтаар орж нэвтрэх хэсэгт гүйцэтгэх захирлын регистрийн дугаар, нууц үгийг баталгаажуулснаар систем рүү нэвтэрч орно. Хэрэв нууц үгээ мэдэхгүй байгаа тохиолдолд нууц үгээ сэргээх товчийг дарснаар бүртгэлтэй утасны дугаараас 13 13 15 руу өгөгдсөн кодыг илгээн шинээр нууц үгээ үүсгэн нэвтэрч орно. Таныг нэвтэрч ороход байгууллагын эрх холбох гэсэн цонх гарч ирэх бөгөөд та зөвшөөрч байна гэсэн товчийг дарснаар байгууллагын мэдээлэлтэй холбогдоно. Байгууллагын эрхээр нэвтэрч орсны дараа бүртгэлээ баталгаажуулах товчийг дарж өөрийн бүртгэлтэй утасны дугаар, цахим шуудангийн хаягаа бүртгүүлснээр таны шинээр байгуулсан аж ахуйн нэгж татварын системд бүртгэлтэй болно. Үүний дараа та хүсэлт хэсгээр орж тоон гарын үсэг шинээр авах хүсэлтийг бөглөн илгээснээр таны тайлан илгээх тоон гарын үсэг үүснэ. Та хуулийн хугацаанд тайлангаа илгээгээрэй.